COVID-19 зардахлын энэ үед нийгмийн халамжийн үйлчилгээг цахимаар авах боломж байгаа хэдий ч мэдээлэл технологийн мэдлэг хэрэглээ хомс цахим үйлчилгээг авахд интернет дата авч чадахгүй. Цахимаар үйлчилгээ авах соёл дадал дутуугаас хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар дээр биеэр ирж өөрийгөө болон бусдыг халдварын ёстолд оруулах нөхцөл байсаар байна. Иймээс зорилттой бүлгийн иргэдэд мэдээлэл өгч чадварчлан хөдөлмөр эрхлэлт нийгмийн халамжийн үйлчилгээг цахимаар хүргэх боломжийг нэмэгдүүлэх зорилгоор аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар ижил алтайн төртэй хүчил төрийн бас байгууллага хамтран ковидын үед хөдөлмөр эрхлэлт нийгмийн халамжийн үйлчилгээг цахимаар авах боломжийг хэрэглэхийг нэмэгдүүлэхэд сэдэвт сургалт зохион байгуулж байна. Сургалтаар ковидын онцгой нөхцөл байдалд нийгмийн халамжийн үйлчилгээг зайнаас авах ий халамж цэг хэмээн цахим үйлчилгээний танилцуулга уг системд цахимаар яаж бүртгүүлэх мэдээллийг гэрээсээ хэрхэн яаж авах талаар мэдээлэл өгч байгаа юм. За хөдөлмөр халамж үйлчилгээний газар бол олон нийтийн оролцоонд төвшүүлсэн халамжийн үйлчилгээний хүрээнд хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газраас одоо ирэх авсан байгууллагуудаас үйлэн жилүүд бол одоо ингэж хамтарч ажиллаж байна. А энэ арга хэмжээний хүрээнд бол өнөөдөр одоо ижил алтаа тогтвортой хөгжил төрийн бас байгууллагатай хамтраад зорилттой бүлгийн иргэдэд амьдрах ухааны сургалт арга хэмжээг бол зохион байгуулж байна. Энэхүү сургалтын маань зорилго гэх юм бол одоо зорилттой бүлгийн иргэдэд хөдөлмөр эрхлэлт нийгмийн халамжийн үйлчилгээг одоо цахимаар одоо хэрхэн одоо үзүүлэх боломж нөхцөл байгаа. Одоо энэ үйлчилгээг одоо энэ цар тахлын үед иргэд маань гэрээсээ болон одоо онлайнаар авахын боломжийг одоо олгох зорилготойгоор энэ сургалтыг бол зохион байгуулж байна. Энэхүү сургалтыг бол зохион байгуулснаар зорилттой бүлгийн иргэд маань хөдөлмөр халамжийн үйлчилгээг одоо манай байгууллагын пэйж хуудас болон одоо онлайнаар одоо ингэж авах тогтмол авах юм боломж нөхцлөөс бүрдэж явах юм аа. Зорилттой бүлгийн иргэдэд мэдээлэл өгснөөр иргэд заавал тухайн байгууллагыг зорж очилгүйгээр интернеттэй орчинд утасны аппликейшн ашиглаж ийг халамж цэг хэмээн мэдээллийн системээр дамжуулан өөрт хэрэгтэй хөдөлмөр эрхлэлт нийгмийн халамжийн үйлчилгээг гэрээсээ эсвэл ажил дээрээсээ ямар ч цаг үед авч болох боломжтой болсон нь давуу тал болж байгааг хэлж байна. За өнөөдрийн сургалтаар хөдөлмөр эрхлэлт халамжийн үйлчилгээг цахимаар гэрээсээ авах боломжийн талаар мэдээлэлтэй боллоо. Хөдөлмөр халамж үйлчилгээтэй холбоотой мэдээллийг цахимаар авснаар иргэд бид нарт давуу талтай байна. За өнөөдөр энэ хөдөлмөр халамж үйлчилгээнээс явуулж байгаа сургалтыг сургалтын сууж. Тэгээд энэ сургалт бол үнэхээр бидэнд бас их ойр дотн мэдэгдэж байна. Яг л нэг одоо авж байгаа бүх үйлчилгээнүүд ер нь тэгээд юу юм бэ? Цахимжчихж байгаа. Одоо энэ цахим ертөнцийн юм болж байгаа шүү дээ. Тэгээд цахимжсан учраас бид нэр гэртээ сууж байгаа бүх үйлчилгээг авах боломжтой болсон байна. Нилээ олон төрлүүдийн үйлчилгээнүүд байгаа юм байна. Тэгээд тэр үйлчилгээнүүдийн бүгд ер нь одоо цалинтай ээж, ахмад насны үйлчилгээнүүд те энэ бүхний мэдээллүүдийг ерөөсөө шууд цахимаар авах юм боломж нээгдэж байгаа нэг давуу талтай байна. Сургалтад жаргалан цуманд амьдарч буй хөгжлийн бэрхшээлтэй иргэн ахмад настан амжиргааны баталгаажих төвшингөөс доогуур орлоготой өрх хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг ихгээд нийт 180 хүн хамруулахаар төлөвлөж байна. Ингээд те халдвар хамгааллын дэглэм сахиулан нэг ээлжинд 30 гаруй хүнийг хамруулж байна.